Jo ich tipp Und dort ist ja Amanda. Ahora, ahora. Arsa, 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 Ben, zon Нэг squad байна. Баруун талд нэг нь явж байна. Тэнд нэг юу байна? Шарт юм биш юм биш. Юу вэ тэр? Тэр хөвнөхгүй нэг юм байгаад. Тэр хөвжөө тав гэж даваарай. Кем пробоцсан. Тинч агаар дээр нь хэлг. Боо даун чинь маань хойд лин зоо юм шиг байна. Махны. Тэр кемп дээр. Хуй. Яа. Үхлээ. Үхлээ. Яа тэн хамаа яа? Аа. Хэр зоон ууш чадахгүй би тий яад. Энэ ч таа. Энэ рүү? Тамара юу гавчвал та? Машина. Аа. Бууц нуугүй сайн хажууд. Харин сайн юу бууцж болох юм? Нэг юм бууц шиг болсон зүүн тал. Харин тийм юм. Ривал ууш. Тэн хэр камп дээр юм уу? Миний сонсгол уу гэж сайн даа. Баяр авъя. Энэ нь миний машин юм биш заа. Так тийч бүр хамгийн цаг дээр боцлоо хаяа төчдөг. Мөр дээрээ боцчи, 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 боцчи. За цагийн 1500 гэж. Биш ээ, метр, биш ээ, километр 1500 гэж. Цагийн 1500 гэсэн. Ямар юм бэ? Яа чи нөө нэг цагийн Krasten dash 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 das ya te ben. Ya na hiç horla. Тэгэхдээ дагацтай дугаагас. Хиний тэгнэ хэвчээ.